Сайн байцгаана өрхөм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Дэлхийн аз жаргалын өдрийг тохиолдуулан гэгээ үйлстэн 2017 шалгаруулах мэдээллийг та бүхэндээ одоо танилцуулъя. Аз жаргалын зам төрийн бус байгууллагын санаачлагаар 4 дахь жилдээ Дэлхийн аз жаргалын өдрийг Монгол улсад тэмдэглэхтэй холбогдуулан олон нийтэд дараах уралдааныг зохион байгуулж байна. Уралдааны зорилго аз жаргалын тухай хүмүүсийн бодол хүслийг толилуулж, нийгмийн сэтгэл зүй сайн сайхныг түгээж урайлах, гигэн үйлстэнгүүдийг алдаршуулан дэмжих, сайн үйлсэд нь хувь нэмэр оруулах. Уралдааны сэдэв аз жаргал миний нүдээр, уралдааны төрөл нь гар зураг, фото зураг, эссе бичлэг, шагналын сан 1 2 3 дугаар байр тус тус 2 хүн, өргөмжлөл үн бүхий зүйл, материалыг 2017 оны 3 дугаар сарын 20-ны 18 цаг хүртэл хүлээн авна. Шагнал гардуулах ёслолын өдөр 2017 оны 3 дугаар сарын 24-ний өдөр гигэн үйлсний бүрдүүлэх материал, оролцогчийн анкет, ажил байдлын тодорхойлолт, өөрийн байгууллага хувь хүний оролцогчийг дэмжсэн албан бичиг тодорхойлж чадах ус хамтран ажиллагч болон дэмжигч байгууллага хувь хүн хийсэн болон оролцсон сайн үйлсийн ажлын товч тайлан, баримт материалууд, үйл ажиллагаа, өөрчлөлт, үр дүн харуулсан гэрэл зураг, видео гэх мэт гигэн үйлс номинацид дэвшүүлж буй ажил үйлс гавьяаг танилцуулсан 2-3 минутын видео бичлэг бэлдэн ирүүлсэн байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 7011 тэг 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 8 91 90 тэг 8 91 90 тэг 2 22. Одоо та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн ихэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Чухуг 2 хотхон. Генералтек компани хэрэгжүүлж буй Чухуг 2 хотхон тусал нь Улаанбаатар хотын хамгийн үн цэнтэй бүсэд буюу хотын төвөөс 2.5 км-ийн зайд Дүнжин гаруй худалдааны төвийн чанх уур үндсэн цэцэрлэгт хүрээлэнгийн хойно цэвэр агаартай бүсэд байрлах ба тус хотхон 1-ээс 2 давхартай үйлчилгээний төвтэй автомашины дулаан зогсоол, хүүхдийн цэцэрлэг, ерөнхий боловсролын сургуультай. Хотхны нийт талбайн 30%-аас багагүй талбайд ногоон байгууламж, усан ориглоор зэргийг төлөвлөн оршин суугчдынхаа тав тухтай сэтгэл хангалуун амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлсэн. Урьдчилгаа төлбөр 10%-аас эхлэн байгууллагын 1% хүүтэй зээлд хамрагдах боломжтой. Шинэ байрандаа ирж та түлхүүрээ гардан авна уу? Утас 88 11 82 39 99 10 92 83. Хотын зэрэглэлийн А бүсэд гаднаа зогсоол сайтай 24 цагийн харуул хамгаалалтай дулаахан тохилог, цэвэрхэн автобусны буудалтай ойрхон төв зам дагуу 200 м квадрат талбай бүхий ажлын байр түрээслүүлнэ. Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо Хуучнаар ардын эрх сонины байрны Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо Хуучнаар ардын эрх сонины 2 дугаар давхарт Болд компани. Утас 94 тэг тэг 92 14 99 10 32 54 70 тэг тэг 68 80. Одоо та бүхэн Чингүн Travel компанийн аяллаа талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе урандор дараах аяллуудаар та бүхэнд бэлэг барьж байна. Манай аялалд хамрагдсан хэн болов сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл бид та бүхэндээ зориулан хамгийн хямд үн тог тухтай аялал мөн хамгийн үзэсгэлэнтэй сайхан газруудыг үзүүлэхээр зорин ажилладаг хүлээ. Бид уран дулаан цаг ирж байгаатай холбогдуулан дараах аяллуудыг төлөвлөж байна. Хайнан аялал, аялал жуулчлалын төв Хятадын Хавай гэгддэг энэхүү арал нь 3-4 сард явхад хамгийн тохиромжтой байдаг тул та манай 7 хоногийн аяллаа багт орж хамтдаа аялаарай. Бээжин аялал, монголчуудын худалдааны жим болсон Бээжин хотод очиж үзээгүй хүн цөөхөн бизээ. Харин манай аялал нь танд шинэ боломжийг олгож байна. Та 7000 гаруй амьтантай амьтныг хүрээлэн дэлхийн одуудын лаан баримл, гэрэлт цамхаг, цагаан хэрэм гэх мэт олон сонирхолтой газруудаар аялуулж гэр бүл найз нөхөд хамт олноороо олон сайхан дурсамж бүтээх боломжийг танд олгож байна. Шанхай аялал, Шанхай хот бол аялал жуулчлалын төв бөгөөд эртний дурсгалт газрууд орчин үеийн хөгжил дэвшил нэгдүгээр төвлөрсөн байдаг. Хөх хот ба Ордос олон улсын хэмжээнд эзэнгүй хот, хий үзэгдлийн хот гэж яригдаж буй Ордос хотын аяллаар бид таныг орчин үеийн цоо шинээр баригдсан хоттой танилцуулж, Чингисийн онгоноор аялуулж, элсэн манханг өөрийн биеэр туулж замдаа хөх хотод хүснээрээ шопинг хийж, эртний музейн түүх өгүүлсэн үзүүрүүдийг үзэхийг санал болгож байна. Итгэлт хам Улаан үд. Та Оросын чанартай барааг хямд үнээр авангаа Итгэлт хамбын мөргөлд оролцож, Улаан үд хоттой танилцах тогтмол зарлагддаг аялалдаа та бүхнийг урьж байна. Манжуур хотын аялал. Манжуур хот бол Орос Хятад Монгол улсын хүмүүс нэг дор цугларах боломжтой цорын ганц жуулчны хот юм. Та энэ хотоор аялж байхдаа Оросд байгаа юм шиг, Хятад улсаар аялж байгаа юм шиг маш сонирхолтой үзүүрүүдийг үзэж, амтлаг Бээжин нугас эдэнгээ гурван улсын тоглолт үзэх боломжтой. Хаяг Улаанбаатар хот Баянгол дүүрэг 6 дугаар хороо 25 дугаар эмийн сангийн замын баруун талд Көгшүү таавар 1301 тот. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 90 89 29 85 89 89 29. Эдгээр танилцуулагдаж байгаа орон сууцуд маань зар мэдээ сонины шинэ дугаард гарсан байгаа. Үзэгч та бүхэн маань өөрийн байгууллагын мэдээллийг Биднээр сурталчилгыг хүсвэл доорх гарч байгаа утсаар бидэнтэй холбоо бариарай. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон содон хороолол. Улсын сургууль цэцэрлэгтээ содон стандарт зохицолбор хороолол нь ашиглалтанд орсон байранда урьдчилгаа 5% төл захиалгын гэрээ байгуулж байна. Мөн байрны 20% урьдчилгаа төлбөрт үл хөдлөх хөрөнгө автомашин үн тохирч өгөх боломжтой бөгөөд урьдчилгаа 30% төлөөд 5.5% хөнгөлөлт эдлэх боломжтой. Зөвхөн содон хорооллын захиалагч нарын ипотекийн 8% зээлийг харилцдаг банк харгалзахгүйгээр содон хороолол дахь Голомт банк шуурхай шийдвэрлэж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 77 77 57 57 89 4 57 57. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон сувдан сондор хотхон байна. Хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай газар хөдлөлтөд төсвөртэй, бүрэн дутгамал төмөр бетонон хийцтэй, бүх сууцны өрөө тасалгаанд нар шууд тусна. Өрөө тасалгаа ужим, нийтийн эзэмшил буюу коридор шатны хонглыг цэвэрхэн үзэмжтэй байдлаар шийдсэн. Барилгын нэг болон зойрын давхруудад хотхны орсон суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний цэг салбаруудтай, хотхон дотроо хүүхдийн цэцэрлэгтэй тоглоомын болон сагсан бөмбөгийн талбайтай, автобусны буудалтай ойрхон байрлсан. Сувдан сондор хотхны 2 өрөөнд 7 төрлийн сонголттой, мөн 3 өрөө 7784 м квадрат, 7040 м квадрат, 6445 м квадрат 3 өрөө байрнуудаас та бүхэн сонголтоо хийх бүрэн боломжтой байна. Хаяг Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Оросын мэлгийн зүүн урд талд байрлаж байна. Холбоо арга утас 96 67 99 41 96 67 99 45. Одоо та бүхэндээ гүйцэтгэгч 5 шугам компани 100% ашиглалтанд орсон 148 айлын орон сууцыг танилцуулъя. 148 айлын үйлчилгээний төвтэй орон сууц нь өрөө талбайн оновчтой шийдэлтэй, хотын төв цэгээс 3.5 км-ийн зайтай, төв зам дагуу үн цэн өссөөр байх байршилтай, худалдаа үйлчилгээ, сургууль цэцэрлэгтэйгээ ойрхон байрлсан, төмөр бетонон каркаазан хийцтэй, олон улсын стандарт хангасан барилгын материалаар баригдсан, айл бүрийн такс шилэн хаалттай, өнгө үзэмт сайтай, 8% зээлд хамрагдах боломжтой, 2-10 давхартай 2-3 өрөөний сонголттой, 40-оос 66 м квадрат хүртэлх өрөөний зохион байгуулалттай, 11 12 давхрыг пентхаус загвараар барьсан. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороо 14 дугаар хороолол инх тайвны өргөнчлөө 92-ын А Б. Холбоо арга утас 99 10 15 78 95 61 15 78 99 20 45 8. Дулаахан байр хотхон нь 2018 оны 1-р улиралд ашиглалтанд орох 3 дугаар ээлжийн 240 айлын орон сууцндаа захиалга авч эхэллээ. Байршил хан уул дүүрэг нисэх буян тухай нэгийн хажууд 8% уян хатан зээлд хамрагдах боломжтой. Утас 95 2 88 88. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хям чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Твин Хаус Construction компани дулаахан байр хотхны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд төсвөртэй, дутгамал төмөр бетонон каркаазан хийцтэй. Барилга угсралтын ажлыг тухай бүртэн мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын тохиолдол болон домофон системтэй. Айл бүрт хүрэлцүүц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбайтай 37-оос 50 м квадрат орон сууцнаас та сонголтоо хийгээд гал тогооны тавилга, цахилгаан бараа, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, дулаан гаражийг 10% хөнгөлөлт зэрэг олон хөнгөлөлтийг эдлэх боломжтой. Холбоо арга утас 95 2 88 88 83 2 88 88 90 32 88 88. Үзэгч та бүхэндээ Зөөврийн сууцны үйлдвэр Контейнер Хаус компаниг одоо танилцуулъя. Зөөврийн сууцны үйлдвэр Контейнер Хаус компани нь захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр зөөврийн сууц туслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар, тохилог дулаахан, зөөврийн байргүйгээр нэгч барилга талбай, уул уурхайн кемп, зам гүүрийн ажлын талбайг төсөөлөхийн аргагүй. Үндэсний үйлдвэрлэгч Контейнер Хаус компани дараах зориулалтаар хийж байна. Ажлын байр, амны орон сууц, офис, туслангийн байр, худалдаа үйлчилгээний байр, харуул хамгаалалтын байр, ариун цэврийн болон савн дүүшийг захиалгаар хийж гүйцэтгэнэ. Мөн захиалгаар тээвэрлэлт, халаалтын систем, агааржуулалтын систем, тасалгаа болон дотор засал, халуун хүйтэн ус, нөөцийн сав, 0 болон дүүшийг хийж гүйцэтгэнэ. Хаяг Сонгон архан дүүрэг 20 дугаар хороо нефтийн 1-9, захиалга авах утас 70 17 50 55 99 30 85 85 99 2 76 71 96 65 76 71. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шин дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн ИПЦ-г зар мэдээ зэглийг гэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Та ИПЦ-г зар мэдээ зэглийг гэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.